Оролцоход байгаль орчин аялжуулч ЯАМ Эрдэмтдийн багтай хамтарч ажиллахаар боллоо. Энэ жил утааны хэмжээ нэмэгдсэн нь түүхий эдийн татан авалт оройтож, үйлдвэрийн технологийн горимд нөлөөлсөн гэх дүгнэлтийг урьдчилсан байдлаар гаргаад байна. Өнгөрсөн онд шахмал түлшний түүхий эдийн татан авалт оройтсон нь түлшний хатаалхад нөлөөлсөн гэх дүгнэлт гарсныг салбарын сайд ярьлаа. Шинэ удирдлагын баг эхний ээлжинд Эрдэмтэн судлаачдын баг байгуулах шаардлагатай гэж үзлээ. Энэ хүрээнд дэд сайдаар ахлуулсан ажлын хэсэг байгуулагдаж судлаачдын баг бүрдүүлсэн байна. Мөн утааны стандарт тогтоох шаардлага үүссэн гэдэг дүгнэлтэд хүрчээ. Цаашид цахилгаан болон хийн хатаагуурд шилжин гэдгийг салбарын сайд хэлж байна. Мэдлэнгээ маш орой татаж авсан байна. 9 сар гаргачааж мэдлэнг татаа авалт эхэлсэн байна. За энэ маань бол нэг хаталт болон чигшэлтэй холбоотой олон асуудлуудад дагуулж байгаа гэж харж байгаа. А ерөн зүгээр энэ агаарын орчны бохирдлттой холбоотой асуудлыг нэг дор ганц шахмал түлшээр шийднэ гэж ойлгож болохгүй. За энэ дээр бол тодорхой хэмжээний цогцоор нь арга хэмжээ авах ёстой гэж харж байгаа. Тэгэхээр бүтээгдэхүүний стандартаас гадна давхар бид нар утааны стандартыг зайлшгүй их ёстой гэж харж. За бүсчилсэн хэлбэр рүү оруулах хэрэгтэй нэн шаардлагатай харагдчихээн. За бүсчилсэн хэлбэр дээр утаа хамгийн их гарч байгаа утаа хамгийн их одоо гаргаж байгаа газруудын тоон судалгаа үзүүлэлтүүдийг гаргаад эндээс бидний одоо тодорхой хэмжээний ажлууд эхэлнэ. Ганцхан шахмал түлш гэж ойлгож болохгүй. Энэ дээр бол манай яамны хувьд за цаашдаа хийн, газан, цахилгаан гэд тодорхой хэмжээний тооцоо судалгаатай холбоотой асуудлуудыг эрчим хүчний яамтаа бас яриад ингээд судалгааны ажлын хэсгийг гаргаад ойрын хугацаанд бид энэ шийдвэрүүдийг гаргана гэж харж байгаа. Агарын бохирдлын талаар Эрдэмтэн судлаачид байр